За лугаас энэ бичлэгээр юу хийх вэ гэхээр хэдүүлээ. Шинэ авчиж гарсан байгаа. Grow Garden. За ямар билээ? Seed Stages билүү тийм хавтас гарсан байгаа. За тэгээд Discord серверт маань ороорой. Тэгээд лайк болон subscribe дараарай. За тэгээд миний энэ гоё гаргасан те өөрийн маань гаргасан хувцсыг маань аваарай. Айгуу гоё Монгол те. Монгол булгайтай. Тэ. Тэгээд өнөөдрийн бичлэг ер нь бол giveaway-тэй байхаар шийдсэн, ойрд giveaway хийгээгүй. Тэгээд өнөөдрийн giveaway ер нь яг юу юм бэ гэхээр One SX те. Одоо надаа ингээд 6 SX байна те. Тэгэхээр ер нь бол нэгээр нь хийж байгаамаа. Тэгээд үзэгч маань бэлэглэсэн шүү. За тэгээд update-ны талаар гэвэл ер нь бол шинэ seed гарсан. Бүр ойрд гараагүй бүр те зүгээр энэ дээр гараагүй. Romanesco-гоос хойш бараг хэдэн 7 хоног өнгөрөв. Тэгээ Crimson Thorn Transcended те Prismatic бол хамгийн дээд талынхаа болсон. Transcended бол хамгийн дээд нь болсон. Тэгээд Crimson Thorn гэдэг юм байна. Тэгээ энэ дээр нь бол юм бараг нэмэгдэн бараг ч угаасаа нэмэгдээгүй. Coco Mango уус тийш юм байхгүй. За тэгээд хоёр дахь онор энэ хажууд байгаа харж байна даа pass гээд. За season pass болсон байгаа. Тэгээ энэ премиумыг авдаг. Тэр нь ер нь 750 Robux. Тэгээд quest хийгээд энэ season pass-ийнхаа юуг явуулаад тэгээд авч болно. Тэгээд нэг point цуглуулад point-оор эдрээс ингээд тэгээ авч болно. Тэгээд энэ нэг шинэ prismatic seed байна. Энэ бүр аймар гоё global те. Одоо энд байдаг ингээд 375 Robux юм ингээд яг хэдэн point юм мэдэхгүй л амар тачиж тэгээ гарч байгаа. Гэтэ он дээр энэ бол 375 л хичээлээ бас. Яа. Тэгээ level up lollipop те яг энэ point-оор авч болно. Тэгээд quest биелүүлээд шууд яаж авчих боломжтой. Quest биелүүлээд шууд энэ season pass-ийнхаа XP-г явуулаад тэгээд дээрс гоё юм авах боломжтой. Тийм тэгээд Masters-тэй Grandmaster тэг бахан point-ууд setback. Тэгээ нэг эхний хэдний бол иймэрхүү юмнууд байгаа дөө. Энэ Firefly яадаг юм guys нь бүр аймар тийм аймар юм маш ингээ хүмүүс гарч ирсэн ирсэн гэл аймар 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 гээл юм да. Бол мэдэхгүй маань. Тэгээ доотх нь нийчвэл ер нь шууд giant те ингээ seed bag гэвэл ингээ аймар гоё seed bag юу гэн те. Тэгээ доотх нь нийчвэл ер нь бол giant те. Giant mind rainbow гэдэг нэг нь. За тэгээд ингээ үл явбал Silver Dragonfly гэх юм гарсан. Тэгээ доотх нь нийвэл giant silver dragonfly. Тэгээ жом том гарч ирнэ. Silver Dragonfly яадаг гэхээр нөгөө нэг Dragonfly чинь gold өгдөг шүү дээ. Тэмүүт энэ Dragonfly нь silver өгнө. Тийм. Ер нь бол адилхан. Тэгээ яг Muted нь адилхан. А тэгээ шинэ pet гарч ирсэн. Mizuchi гэдэг. Тийм Mizuchi гэдэг нэг луу юм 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 мэдэхгүй нэг юм гарсан. Тэгээ доотлохын нийтвэл Rainbow шүү дээ. Rainbow аймар. Тэгээ нэг хэдэн seed тэгээл нэг тийм. Нөө чат ирээд байгаа. Тэгээ like subscribe дараад хонхоогоо асаарай guys. Тэгээд шууд энэгээр task аа биелүүлнэ. Task ууд нь ер нь бол амархан те. Тэд ийм тарих, тэд ийм хурааж ав. Тийм тэгэл тиймэрхүү юм байгаа. За гэсэн чат дээр идэв болохоор би ингээд нууцсан байгаа шүү. Тэгээд ойлгоорой. Тэгээд энэ дээр бол юм гарч ирээгүй. Gear shop дээр. Байдаг юмнууд нь хэвээрээ. Тэгээд би яг авч явж гисэн. Он чат дээр идэв бол юм бэ. За тэгээд шинэ egg гарч ирсэн байгаа. Өндөг. Өндөг гарч ирсэн байгаа. Оо, ороо хийж. За. Одоо харъя. Энэ эгнүүд бол хэвээрээ. Бүх шинэ egg нэмэгдсэн байхгүй. Jungle egg те. Jungle egg гээд. Тэгэл энийг муталчихлээ тийм бэ. Jungle egg те. Энэ egg гарсан байгаа. Тэгэхээр энэ юуг нь харъя та. Тийм tiger, chimpanzee те ингээл iguana гэл иймэрхүү амьтангууд байгаа. Divine төлгөх аймар бага хувийн chest тэй билээ. Багийн эгч одоо гэхэд 5% chest тэй гарч идэг бол энэ 2% chest тэй гарч идэг. Баг эгээс аймар муу. Муу биш аймар бага chest тэй. Summer Fun Crate юм байдаг үлээ? А байдаг штэ, байдаг. За энэ дээр бол юм нэмэгдээгүй. Энэ дээр ч бас нэмэгдээгүй. Энэ юунууд алга болсон биш бүр хасагдсан байна. Нэг спрей нэг бахан chill shock тэр байсан байхгүй болчих. За тэгээд а нэр голд гэдэг юм мартсан байна шүү дээ. Бараг хамгийн эхэнд гол руу очдог байсан чи зүгээр өөр юм яриа явчихдаг. За энэ юм даа seed stage. За, чиний ер нь тайлбарлахад ер нь аюу төвөгтэй за юу. Яг яаж тайлбарламаар юм бэ? За, би нэг гоё юм гаргахад. За, энэ яадаг вэ гэхээр за юу. За, ямар ч чи нэг саяны тэр нэг shop руу ороод Evo гэсэн нэртэй нэг юм хэдэн шинэ seed үүд байгаа за юу. За, тэнгууд ингээд 1 2 3 гэсэн дараалал тоотой байгаа. Тэгэхээр нэгийг нь аваад тэг нэгийг шууд тариад тэнгуүтээ шууд тариад хурааж аваад өгөөд тэгэнгүүт яг нэг хэдэн reward өгөөд хоёр дахь seed нь өгнө. Тэг хоёр дугаар seed ийг нь бас тариад гоё юм аваад тэг гурав дахь seed рүү ороод тэг гурваасаа ингээд явдаг байхгүй юу. За, дугаар нь харна. Ингээд ром тоогоор бичсэн нэг юм байгаа. Одоо бараг харуулан тавъя. Тэг айгу farm сад айгу хэцүү байна лээ. Надад бол хэцүү санагдсан энэ юмд бол. За, одоо харуул. За, одоо энэ би одоо гурав хүртэл явуулсан байгаа. Энэ Evo би мэдэхгүй энэ би дөрөв гэх нь. За, тэгээ нэг нь бол би сая бас ургуулаад тарьчлаа. За, түүнд яах вэ гэхээр шууд ийшээ ороод голох тэр нь орно. За, ингэнгүүт гурван reclaimer нэг хоёрын нэг гэж байгаа байхгүй. Одоо ингэ явна. Эхнийх дээр нь бол ингээд ийм reward ууд өгөөд шууд хоёр дахь seed нэг нь хоёр дугаартай. За, тэгээд хоёр дугаартай seed ийн тарингуут иймэрхүү юм эдрээс нэг нь өгөөд тэгвэл шууд гурав дахь seed нөгөөд гурав дахьаас ингээд дөрвийг өгөөд тэгээд гурав нь айгуу гоё гоё юмнуудтай. За, тэгэл иймэрхүү байна. За, одоо бол энэ гурваа тарьж байгаа. За, тарьсан одоо өгөж үзье. Юу өгөх нь вэ? Оо, nice lollipop. За, гоё гоё гоё. Гэтэ дөрөв өгч байна. Дөрвөн reward байгаа юм уу? Гураас дахиад өгөх юм бах та. Бас сонин. Тэгээ энэнээс гурвынх нь юу нэ? Gardener seed энэ Tiger те. Gardener-аас бол тэгэл гоё нөгөө нэг учиран билүү, учихаач билүү. Тийм гоё нэг seed өгнө шинэ. За, тэгээд л багийг тэгээд дөрөв тарьж үз. Дөрөв нь айгуу сонирхолтой байх. Дөрвөн reward байхгүй мөртөө дөрөв байгаад байгаа байхгүй. Сонин. За, тэр. За, бүр мастер sprinkler ашиглаад тарьчлаа. Тэгсэн чинь авч болдгоо ургацсан юм артай чи. Дөрөв нь бол legendary юм байна. Ингээд бичин шар болчихж байгаа зү. Тэгэхээр ер нь бол legendary гэсэн үг. Тэгээ бүр divine level нэг зэн улаан хүргэн тэ улбар шар ч юм уу. Тиймэрхүү байна. За, эдгээр нэг ганц blueberry-г нь тариад blueberry-ийн нэгийг тариад авчид өгөж үзье тэгэхээр. Blueberry энэ айгу farm тад айгу хэцүү юу байна. За, энийг ч бас авчи дөө нэгийг. Тэгээд ер нь бол хоёр дахьыг өгөөд хоёр дахьаас гурав дахь, тэг гурав дахьаас дөрөв дахь, тэг дөрвийг авч болохгүй л мэдэхгүй. Аймар булчинтай байгаас тэг same same. За, гурав reclaimer өгч байна. Тэгээ хоёр дахь blueberry-г нь өгч байна. Хоёр дугаартай. За, uncommon нэг, тэгээ хоёр дугаартай beetroot seed-ийг өгч байна. Тэгээ ингээл яваад байна. Гэтэ ер нь farm тад гайгүй ч юм шиг гайтай ч юм шиг. За, мэдэхгүй guys. Тэгээд ийм нэг update гарсан маань. Тэгээд энэ өдрийн бичлэг нэрээ дуусч байна. Giveaway идэвхтэй оролцоорой. Тэгээд та бас тэгээд миний гоё хувцсыг аваарай. Discord серверт маань ороорой. За, тэгээд өнөөдрийн бичлэг нэрээ дуусч байна. Үзсэн хүмүүстээ баярлалаа. Гарахдаа like болон subscribe дараарай. Тэгээд хонхоо асаач баярлалаа. Тэгээд bye.